Чи зуны авартаар ямар аймар. Hi. Данди, чи яаж ийм өндөр болсон юм? Аав ээж хоёр салаад. Наа чинь тэгээ өндөр болохтой ямар хамаатай юм? Үгүй яах вэ? Аав ээж хоёр салаад тэгээ хэн намайг авах вэ гэж хоорондоо булаацалдаад хоёр тийшээ татсаар байгаад ийм болгоцсон. Йоо, манай аав ээж хоёр салахгүй байх даа. Салалч ямар тоглоом юм бэ? Найзаа, чи зун нүүрсний уурхайд ажилласан юм уу? Миний найз ёстой гоё борсон байж тээ. Бүр биш, бүр хар нааж штэ. Хар хардаа бүр гялтайсан хар нааж штэ. Гялтгар гялтгартаа бүр нэг. Наа чи юу вэ? Юу юм шиг байна өгшөө? Аа? Яаж байгаа бэ? Чи хаашаа юм бэ? Хэзээнээс татсан 10 жилийн хүүхдүүд чи 50 татаж болохгүй штэ. Йоо, ямар сүртэй юм бэ? Зунжгаал зууж явлаа штэ. Чамд 100 өөр хийх юм алга уу? Монголын хүүхдүүдэд зуны шоу хийсэн чи 100 ор 100 татахаас өөр хийх юм юу байгаа юм бэ? Төр засаг гэж байгаа бол энэ хүүхдүүдийнхаа чөлөөт цагаа зөв боловсон өнгөрөх газарт анхаараач ээ. Энэ одоо юу л вэ? Хичээлээсээ хоцорч ич юу аймар удаалгах юм бэ? Хурдан гүйгээч ээ. Аавраа асагчнаа болохгүй. Юу яадаг аавраа вэ? Йоо, хичээлдээ хоцорсон гүйж тэмцвэл хасах 500 авраа. Гүйж байгаад бүдэрч унавал хасах 2500 авраа. Бүдэрч унчаад босвол банталтын хасах 5000 авраа. Хэвтсэн чигтээ тэндээ босохгүй хонвол нэмэх 1 сая авраа. Анд нь хаягдчихлаа. Алинд нь вэ? Бүгдэнд нь. Анараа битгий бил. Зуны зулзаган дурлал зундаа л дуусна шүү дээ. Харин насан туршийн хайр гэдэг магадгүй хажууд чинь. Зун дуусах бол дурлал нь үргэлжлээд байх юм уу? Мэдэхгүй. Бодвол тэг л ах. Би ерөөсөө явлаа. Хаашаа? Мөнхийн зунаараа байдаг экваторын бүсийн орн руу явлаа. Яах гэж? Зуны дурлалаа 100 жилийн хайр болгоно. Бүгдийг нь аваа явна. Тэгээд би яах юм бэ, Анараа? Анараа! Ой. Хичээлийн шинэ жил эхэлснийг тохиолдуулж Мэдэхүй медиа эйженси маань сошиал контент болон рил бичлэгэндээ 20% хямдрал зарлаж байна. Бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл манай пэйж хуудас руу чат бичээрэй. Бүгдд нь сурлагын өндөр амжилт! Би нөгөөд чинь хайртай. Инээдмийн кино тун удахгүй.